яаж сайжруулах уу, критерээ тавья эдгээр гэдэг. Зүгээр яг хуу тэгээд яриа дуусаагүй байсан учраас дэмжээгүй юм шиг сэтгэгдэл төрчих вэ гээд сая санал авчлаа. Маш товчхондоо сая хэлж байснаар Мөнхсоёл залуу хүн Солонгост сурч ирсэн байна, Японд сурч ирсэн байна, доктор хамгаалсан байна, хэл устай байна, доктор хамгаалахын тулд чинь ажил хийж байгаа, ажил амьдралын туршлага авсан байгаа. Тэгэхээр зэрэг ямар ч байсан нэгдүгээрт, хоёрдугаарт ёс зүйн хувьд бас яг үнэн зөв мэдээллээ яг бодитоор хариулаад байгаа нь таалагдж байгаа. А яг уу зарим хариултан дээр засмаар байна те, сонирхож чинь, сурах гэж чинь энэ гэж ярьж болохгүй нэ шүү дээ те. Тэгэхээр чинь зэрэг эдгээр байдлыг нэгтгээд харах юм бол ер нь сайн харьцангуй те сайн хүмүүс ороод ирсэн байна, туршлагатай байна, сурах чадвартай байна, боломжтой байна. А хоёр хил дээр юм уу гурван хил дээр харьцуулаад харчих юм байна. Хамгийн гол нь ёс зүйгаа өндрөөр бариад яг мэргэжлийнхаа талаас нь хараад орж ирж байгаа дэвшигчдээ үнэхээр зөв критериэр нь те бодитой дүгнэлтээ гаргаад бид нарт саналаа оруулаарай гэж хүсье. За, баярлалаа. Идэр бат гишүүн. Үг хэлнэ үү те. Нарантуяа.